Монгол улсын шатар сайд улсын онцгой комиссийн дарга хүрэлцүүхийн тушаалаар 21 аймгийн үйлчлэлтийн нөхцөл байдлаа газар дээр нь танилцсаж аймагуудын онцгой комисст үүрэг чиглэл өгч зарим тулгымсан асуудлуудыг шийдвэрлэх эрх бүхий улсын онцгой комиссийн шуурхай бүлэг энэ сарын 15-ны өдрөөс эхлэн орон нутагт ажиллаж байгаа. Баруун болон Төвийн бүсийн 13 аймагт улсын онцгой комиссийн нарийн бичгийн дарга хурандаа инх амраар ахлуулсан ажлын хэсгийнхэн ажиллаж байгаа бөгөөд ажлын хэсэг өвлжилт хүндэрсэн Ховд аймгийн Алтай Уинч Булган сумдад ажиллаж нөхцөл байдлаа газар дээр нь танилцжээ. Улсын онцгой комисс, аймгийн онцгой комиссийн баг бүрэлдэхүүн өвлжилт хүндэрч болзошгүй байгаа сумдад ажилласан талаарх мэдээллээ орон нутгийн удирдлагуудад танилцуулж шуурхай хуралдааныг зохион байгууллаа. Дээрх сумдад 11-р сарын 9-ний өдрөөс хойш цас үргэлжлэн орсны улмаас өвлжилтийн нөхцөл байдал хүндэрч мал бэлчээрт гарахд бэрхшээлтэй байгааг ажлын хэсгийнх нь танилцуулж байна. За, Булган сумын хэмжээнд бол засан бүрхүүл нийт тогтсон 6 багийн 1801 нэг өрхийн 218.6 мянган мал бол өвлжиж байна. За, үүнээс яг өнөөдрийн байдлаар Баянгол, Байтэг, Баян Судал, Алагдлага багийн өндөр уулын бүсүүдэд одоо өвлжиж байгаа айл өрхүүдд бол хүндрэл одоо хүрч чадаагүй байна. За, ингээд аймгийн онцгой комиссийн шийдвэрийн дагуу зэсвэл төвчний 113-аас ангиас гаргасан хоёр мот машиныг ажилуулж байгаа. Дээрх сумдад цасны зузаан тал хээр газраа 25-35 см, гууж алга уулархаг болон хунгарлсан газраа 50-70 см байна. Цагийн байдал дөнгөж хөндөрч эхэлж байгаа болохоор өнөөдөртөө хүн мал хараахан зутарч зүдрээгүй байгаа учраас цаг алдалгүй шуурхай арга хэмжээ авч хэрэгжүүлэн зодыг аль болох хохирол багтаа давах талаар санаачлаг гарган ажиллахыг аймаг сум орон нутгийн удирдлагуудад улсын онцгой комиссийн нарийн бичгийн дарга инх амраар ахлуулсан ажлын хэсэг үүрэг чиглэл болголоо. Харин орон нутгата шийдвэрлэх боломжгүй зарим асуудлуудыг Монгол улсын засгийн газар улсын онцгой комиссийн хүрээнд ярьж танилцуулан цаг алдалгүй шийдвэрлэж ажиллахаа тэрээр хэлсэн юм аа. Тэгээ малчид их нүүж байна, доторж явж байна. Тэгээ аймгийн онцгой комиссээс одоо нөлөөлөх төсөмрүүд түүнтэй хуралдууллаа. Бас зарим юмуудыг шийдвэр гаргаж байна. Отрын одоо шатаа байгуулъя гэж байна. За, аль болохоор одоо болцоогоо дэмжий гэж байна. Мөн одоо шаардлагатай бензин тосыг дайшлан гаргах их нөлөхсөн хэрэмсэн их өндөр настай хүмүүсийг одоо яаж игээд машинаар татъя. Тэр говийн чиглэл рүү одоо нүүлгүүлье гэсэн одоо ийм шийдвэр гаргаж байна. Тэгээ онцгой комисс, улсын онцгой комисс бас сая тулгуурлан асуудлуудыг нь бас ярилцлаа. Зарим бензин чатгааны хөрөнгө болон Алтай Уйн сумын одоо төргийн машинуудыг нь одоо засгийн газар дээр очиж асуудлыг танилцуулах одоо ийм үүрэг авч ажиллаж байна сая. Өнөөдрийн байдлаар Ховд аймгийн Алтай Булган Уйнч суманд өвлжилтийн нөхцөл байдал хүндэрч Булган сумын Баянгол багт 39 өрхийн 84 хүн 29900 толгой мал, Баян Судал багт 17 өрхийн 39 хүн 13690 толгой мал, Байтэг багт 31 өрхийн 100 хүн 32250 толгой мал, Алагдлага багт 9 өрхийн 27 хүн 11500 мал буюу нийт 96 өрхийн 250 хүн 87339 толгой мал хүндрэлтэй бүсэд өвлжилж байгаа тухай мэдээ байна. Өвлжилт хүндэрч болзошгүй байгаа дээрх 3 суманд шийдвэрлэх шаардлагатай олон асуудал байгааг хэлж байна. Энэ тэргүүнд хүний эрүүл мэндийн асуудалд анхаарах шаардлагатай байгааг хэлээд Алтай Уинч сумдын хүн эмнэлгийн машиныг яаралтай шийдвэрлэх, Булган сумын сум дундын эмнэлгийн имтарианы нөөц имчилгээ үйлчилгээг сайжруулах тал дээр орон нутгийн мэрэгжлийн байгууллагууд анхаарч ажиллахыг сануулсан юм. Мөн малчтыг цас ихтэй бүсээс говь хээрийн бүс рүү нүүлгэн шилжүүлэхэд зам даваа хаагдсан учраас төрийн болон эрүүл мэндийн үйлчилгээг иргэдэд хүргэхэд хүндрэл үүсч байна. Тийм учраас бензин шатхууныг нөөцлөх, зарцуулагдах мөнгө санхүүг шийдвэрлэх, мөн туулах чадвар сайтай машин техник дутагдж байгааг анхаарах хэрэгтэй болж байгааг орон нутгаас хүсэлт болгон уламжиллаа. Газрынгийн машинуудыг аваачсан бензин шатхууны тамгын газраас хүчээр одоо тамгын газрын дарга дүүрэг өгөөл колон хотоос зээлүүлэл хийлгээл банкын төвөргөл ингээл явж байгаа. Тэгээ одоо хүн хүнээ бодсных малчтай бодож юмж одоо хийхээс өөр аргалах. За, ингээд ямар ч юм баруун гурван суманд бол нэг 10 сая төгрөгийн асуудлыг бас хурлаа шийдий гэж байгаа юм. За, манай аймгийн хувьд ч гэсэн та одоо манай онцгой байдлын дараа сая хэллээ 30 сая төгрөгийн хүсэлт бид нэр бас тавьж байна. Улсын онцгой комисст. За, тэгээ тэр туулах чадвартаа одоо нэг том техник ковш та болох асуудлыг үнэхээр анхаарь. Хоёр талаас анхаарь энийг. Аймгийн засаг дарга, аймгийн онцгой комиссийн дарга Галсан Дондог дээрх 3 сумдын малчтын отор нүүдэлд анхаарч, отрын штаб байгуулах, нүүлгийн шилжүүлэх, хандвын аян зарлаж, Ховд аймгийн нийт иргэд бизнес эрхлэгчид Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөл, Ховд аймгийн гаралтай иргэдийг татан оролцуулж, яаралтай арга хэмжээ авч ажиллахаа илэрхийлсэн юм а. Нөхцөл байдал хэтэрхий хүндрэхээс өмнө хүн бүр хов нэмрээ оруулан үүссэн бэрхшээлийг даван туулах болж байгааг онцолж байлаа.